Улаанбаатар фестивал гэж олон улсын мэдээлэлтэй сайхан өргөн царилт яадаг фестивал энэ жил одоо 9 дахь удаага болж байна. Энд ирж байгаа ганцхан гадны киног энэ таниулахаас илүүгээ тэр уран бүтээлчдээр бас олон улсад киноны энэ салбар дээр бас нэг юм тодорхой хэмжээний платформыг гаргаж ирж байгаа нь өөрөө хамгийн чухал ач холбогдол тэндээ байна. Тэгээд дээрэс нь олон улсын гэдэг болохоор бас олон улсаас олон орноос уран бүтээлчд маань кино найруулж жүжигч хүрэлцэж ирсэн байна. Тэртээ сайхан уулзж ярилцлаа сайхан байна. Мэдээж энэ бол киночдод бас том баярын өдөр юм. Маш их сэтгэл хөдлөлт агасаа бол барай сайн гэдэг кино маань гараараа сайн хэлдэг гэж бодож байна. Шилдэг өрн сайхны кино номинаци ээж киноны хабахан тавьж баярлалаа. Хөрөндөө анхудаа нээж та ийм шагнал авсан маш сайхан байна. Одоо энэ Жолооёрын маань хийсэн Чингисийн хөвгөд кино бол Монгол нутгийн Монгол ах уу, Монгол ёс заншил уламжлалт байдлыг тэр чигээр зөрчилгүйгээр эсрэг дөргүүгээр ингэж бүтээсэн нь бол олзуурхштай сайхан бүтээл болсон. Энэ киноны хөгжим дээр бол бас чадaltaй хүмүүс ажилласан. Киноны хөгжмийн салбарын бас нэг тийм тодорхой хэмжээний стандартыг бас тавьчихудаа гэж бодож байгаа. Гадаадд Монголоос сурчлах зөв сайхан уран бүтээл байгаа гэж бодож байна. бид нар гадаадд бол монголчууд ийм сайхан өв уламжлалтай үр хөвгтүүд нь хар багаасаа ингэж хүмүүждэг, ингэж хатууждаг. Тэр чинээгээр монгол хүн ийм таач явсан шанг байдаг те. Энийг мэдрүүлж чадж байгаа гэж бодож байгаа. Нийслэлд амьдарч байгаа тэг хүүхдүүд аав ээжгээ дагаж ирээд бас үзээсэй гэж бодож байна.